Төрийн өмчийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг дотор байрны нөхөн жирлэг орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн ариун цэврийн байгууламжаар солих ажлын санхүүжилтийг шийдвэрлүүлэхээр болжээ. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчөд үйлдвэрийн газраар нийгмийн хариуцлагын хүрээнд уг төслийн санхүүжилтийг шийдвэрлүүлэн 2021-с 2023 онд багтаан хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах тухай хэлэлцүүлэг боллоо. Уг хэлэлцүүлэх тогтоолын төсөлд хяналт тавих чигүүрэг бүхий улсын хурлын ажлын хэсгийн ахлагч Баяр Сайхан Баатар Үлэг өнөр олор Ундрам, Жаргалмаа гишүүд, Заман Босор шинжилгээ ухааны яамны төрийн наримчгийн дараа ахлуусан дэд ажлын хэсгийн гишүүд, Барилга хот байгуулалтын яам, байгаль орчин аялал жуулчлалын яамны төрийн наримчгийн дарга, холбогдох албан тушаалтан хувийн хөвчлийн төлөөлөл оролцлоо. Хилэлцүүлгээр боловсрол шинжилгээ ухааны яамны төрийн наримчгийн дарга Батбаатар үйл ажиллагааны явц Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагаас зарим байгууллагатай хамтран хэрэгжүүлсэн ВОШ төслийн танилцуулга 13 аймгийн сургууль цэцэрлэг дотор байранд хийгдсэн ариун цэврийн байгууламжийн төслийг танилцууллаа. Орон нутагт хийгдсэн янз бүрийн одоо чанаргүй бүтээн байгуулалт зарим сургууль цэцэрлэг соёлын төвийн байгууламжийг бити болоосон. Үр хүүхдүүд маань одоо үн удаан жил хэрэглэх тийм сайхан хөгжлийн бүтээн байгуулалт болоосой гэдгийн үүднээсээ одоо санаачилж байсан хүмүүсийн хувьд эцсийн дуустал энэ ажлаа одоо хэрэгжүүлэн дээр нь хяналт тавихаар ингээд ажиллаж байгаа юм аа. Энэ ажлын төлөө ямар ч байсан эцсийн хүртэл явна. Маш олон сайхан танилцуулгууд сонслоо. Олон сайхан санаанууд гарч байна. Мэдээж авахгүй янз бүрийн юмнууд байна. Тэгэхээр энэ дээр бидэнд хандаж энэ хууль тогтоогчдын уурын датварын хөнгөлөлт үзүүлэх санал хийж байна. Өмнө нь баригдсан байгаа энэ цэвэрлэг байгууламжууд эзэнгүй байдаг, ашиглалтын нь хариуцдаг юм байдаггүй талаар ярьж байна. Маш олон дурчлах сургамжууд ярьж байна. Энийг энэ ажил хариуцж байгаа хүмүүс маш сайн тогтоож авсан байх гэж бодож байна. Мөн Оросын холбооны улс холбооны бүгд найрамдах Герман улс зэрэг олон улсын Монгол улсад нэвтрүүлэх боломжтой технологиг танилцуулсан байна. Монгол орны эрсдэс уур амьсгалтай нөхцөл тохирох хэд хэдэн технологи байгааг Эрдэнэтэн судлаачид, инженер, бизнес эрхлэгчид хэллээ. Материал сонголтоо цаг уурын байдал хүрсний өөр өөр нөхцөлтэйгөө уялдуулан сонгож ажиллах хэрэгтэй. Улсын хурлын гишүүд ажлын дэд хэсэг судалгаа, зохион байгуулалтын ажилдаа удаан гүйцэтгэл муутай байгаад шүүмжлэлтэй хандаж, хүүхдийн сайн сайхны төлөө чин сэтгэлээсээ хандлах өндөртөгөөр цаг алдалгүй шуурхай ажиллахыг сануллаа. Цаг уур орчны шинж